public speaker on the discussion. Та хөрсний эрүүл байдлын сэдвтэ сонирхолтой хилцүүлэхт илтгэгчээр оролцсон. Тэгэхээр хөрсний эрүүл байдлын ач холбогдол үүнд яагаад анхаарах хэрэгтэй талаар бидэнд тайлбарлахгүй юу? Yes, thank you so much and we're so delighted that the government. Баярлалаа. Ерөнхий сайдаар ахлуулсан Монголын засгийн газрын төлөөлөгчд чуулга уулзалтанд хүрэлцэн ирж манлайлан оролцож байгаад бид маш их баяртай байна. Хүнсний салбар уналтанд орвол нийгэмч байдал уналтанд орно гэж би боддог. Хүнс тэжээлийн дутагдал, хүнсний аюулгүй байдал, нийлүүлэлтийн сүлжээний доголдлын улмаас хүнсний нийлүүлэлт тасалдах нь улс орнуудад хүндээр нөлөөлдөг. Мэдээж уур амьсгалын өөрчлөлтийн өр нөлөөлөл болон дэлхийн даяар эрчимжж байгаа инфляцийн улмаас энэ асуудал улам гүнзгийрч байна. Инснээр хамгийн эмзэг орнууд олон бүс нутгууд хамгийн хүн тохирлыг амсж байна. 2020 оны байдлаар дэлхий даяар 820 сая хүн өлсгөлөнд нэрвэгцсэн гэсэн судалгаа байна. Монголын хувьд тухайн он 4 хүн тутмын нэг нь хүнс тэжээлийн дутагдалтай нүүр тулж байсан. Эдгээр нь ганцхан шалтгаанаас улбаатай асуудал биш учраас хялбархан шийдэл гэж байхгүй. Тийм учраас эдгээр асуудлыг иж бүрнээр нь авч үзэх хэрэгтэй юм. Хөдөө аж ахуй, үйлдвэрлэл, үнцний сүлжээ, хүнсний хэрэглээний харилцан уялдаанд анхаарах нь чухал. Миний бодлоор Монгол улс шийдэмгийн алхмууд авч байгаа. Сүүлийн хэдэн жилийн хугацаанд хоёуншил болон төр хоорондын хүнсний аюулгүй байдлын асуудлаар хамтын ажиллагаа харьцангуй нэмэгдсэн. Монгол улс хөдөө аж ахуйн яамаа хүнс хөдөө аж ахуйн яам хэмээн нэрлэдэг нь маш сайн хэрэг. Дэлхий дээр ингэж нэрлсэн тохиолдол маш ховор байдаг. Учир нь хүмүүс одооноос л хүнсний системийн үүрэг оролцооны талаар ойлгож эхэлж байна. Эдгээр асуудлыг шийдвэрлэхдээ бид илүү цогц, системтэй байдлаар хандах хэрэгтэй юм. Хөрсний эрүүл байдал бол үүний томоохон хэсэг. Дэлхий даяар үйлдвэрлэж байгаа хоол хүнсний 95% хөрсөнд ургуулдаг. Гэвч дэлхийн хөрсний 30% нь дороо талд өртөд байгаа. Хүнсний аюулгүй байдлыг хангахын тулд үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх шаардлагатай байсан. Үүний улмаас бид бүх нийтээрээ хөрсний эрүүл байдалд санаа тавих арга хэмжээ аваагүй. Харин одоо л бид уур амьсгалын өөрчлөлтийн үр нөлөөллийг бууруулахад хөдөө аж ахуйн болон хүнсний үйлдвэрлэл хувь нэмрээ оруулах боломжтойг ойлгож эхэлж байна. Тийм учраас бид хүнсний эрүүл мэндийг сайжруулахад зайлшгүй хөрөнгө оруулах шаардлагатай юм. Since you've mentioned Mongolia, it is an emerging country. Та Монголын тухай дурдлаа л да. Статистик мэдээлэлээс харуул Монголын хүн амын 70% нь төвлөрсөн ариутгах татвархийн үйлчлэгэнд хамрагдаагүй гэсэн тоо бий. Монгол шиг хөгжиж буй орнууд энэ төрлийн асуудлуудаа хэрхэн шийдвэрлэх боломжтой вэ? No, thanks. I mean, I think you said two really important things there, right? One is that we have to contextualize. Та сая маш чухал хоёр зүйлийг дурдлаа. Бид дээрх асуудалд өртөж байгаа байршил, газар зүй, улс орн нутгийн нөхцөл байдлаа холбон авч үзэх хэрэгтэй. Бүгдд нь тохирох ганцхан шийдэл гэж мэдээж байхгүй шүү дээ. Хэр яригтай асуудал байгааг бодож дэмжлэг үзүүлэх орчин нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй гэж хэлэхээр байна. Жишээлх юм бол Монгол ганцаараа хөрсний доройтлолтой тэнцэж байгаа улс биш юм. Дэлхийн нийт газар нутгийн 3-ны 1-д нь хөрсний доройтлол үүссэн. Үүнийг яаж шийдвэрлэх вэ гэвэл таны дурдсаны дагуу нэгдсэн арга замыг олох нь нэн чухал. Засгийн газар төрийн болон хувьчлууд нэгдэж асуудлыг илүү цогц талаас нь харж шийдвэрлэх боломжийг судлах хэрэгтэй. Миний мэдэж байгаар Монголын үндэсний аюулгүй байдлын зөвлөл, ерөнхийлөгчийн тамгын газар, хүнс хөдөө аж ахуйн яамны зүгээс засгийн газар, мөн нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллаг болон бусад санхүүжилт олгогч байгууллагуудтай энэ асуудлыг шийдэхээр хамтран ажиллаж байгаа. Энэ нь маш чухал хэрэг. Өөр нэг чухал асуудал бол хүн амын 70% дээрх асуудалтай холбоотой хүнд нөхцөлт байна. Тэдний дийлэнх нь жижиг фермерийн аж ахуй эрхлэгчд. Тэдэнд ч мөн тусалцаа хэрэгтэй. Хөрс бол тэдний хувьд нэг төрлийн хөрөнгө болохоор түүнийгээ дэмжих хөшүүрэгтэй олох арга замуудыг эрэлхийлэх нь чухал юм. Учир нь эрүүл хөрс нүүрс дүрэгчийг ялгаруулах биш шингээх чадвартай байдаг. Эрүүл хөрс мөн унтны усыг нөөцлөг учраас усны тогтвортой хэрэглээг дэмждэг. Мөн эрүүл хөрс тарж байгаа хүнсний бүтээгдэхүүний шин тэжээлийн агуулмжийг нэмэгдүүлэх боломжтой. Тэгэхээр фермерүүдэд хөрөнгө оруулах нь маш олон давуу талтай. Инснээр тухайн орнуудын хөрсний эрүүл мэнд сайжирч маш олон эрэг үр дагаврыг авчирна. Миний бодлоор бид уур амьсгалын өөрчлөлтийн хурд удахгүй ирэх үр дагаврыг дутуу үнэлж байна. Ирээдүйд л болох үйл явдал гэж хараад байдаг. Гэтэл дэлхийн дундаж температур Цельсийн 2-д хэмээр нэмэгдэх юм бол бид нийт ургацынхаа 3-ны 1-ийг алдах болно. Уур амьсгалын өөрчлөлтөд эмзэг зарим бүс нутаг 50 хүртэлх хувийг ч алдна гэсэн тооцоо байдаг. Энэ бол хүлийн зөвшөөрхийн аргагүй статистик. Гэхдээ тийм ч холын ирээдүй биш. Өнгөрсөн онд Пакистанд үерийн гамшиг нүрлэж газар нутгийнх нь 30% усан давтсан. Инснээр тус улсын хүнсний аюулгүй байдлыг зогсохгүй бүс нутгийн хөдөө аж ахуйн бүсэд нэн чухал
чухал тооцогдох ургацынх нь 80% устсан. Тэгэхээр энэ асуудал зөвхөн Монголд ч биш, бүс нутгийн олон улс оронд хамааралтай болж байна. Асуудлыг ноцтойгоор хүлээвч, яралтай арга хэмжээ авах шаардлагатай. Зөвхөн хамтын ажиллагааг уриалах биш, фермерүүд, үйлдвэрлэгчид орон нутгийн иргэдийг анхаарлын төвд оруулах, хамтын ажиллагаанд уриалах хэрэгтэй. Хүрсний эрүүл байдал бол үүнийг шийдвэрлэх нэг арга зам гэж хэлж болно. Хүрсний эрүүл байдлын олон эрэг өөрчлөлт авчрах боломжийг Дэлхийн эдийн засгийн форум маш ихээр сонирхож байна. Таны түрүүн хилцүүлгийн талаар дурдсан шүү дээ. Өнөөдөр хилцүүлгээр хамтрагчт маань 100 сая фермер нэртэй санаачлагыг танилцуулах талаар ярьж байна. Яагаад 100 сая фермер гэж нэрлсэн бэ гэвэл дэлхий даяар 500 сая жижиг фермерийн аж ахуй эрхлэгч байгаагаас 20% нь 100 саятай тэнцэнэ. Бид энэхүү 100 сая фермерт хүрэх дэмжлэгийг бүрдүүлэх зорилтыг тавьж байна. Энэ нь дараагийн ээлжинд 40% хүрэх зорилтын шийдвэрлэх мөч болох юм. Шилжилтийн хөтөлбөртөө адил ач холбогдолтой. Хүрсний эрүүл мэндийн асуудалтай холбоотой мэдлэгийн зүрүүг арилгах, санхүүжилт олгох хүрээнд бид бизнесүүд, засгийн газрууд, хөрөнгө оруулагч нар болон фермерүүдтэй хамтран ажиллахыг тэсийн ядан хүлээж байна. Өнөөдрийн хилцүүлэгдэр яг энэ ажлыг хийхээр зорж байгаа юм. Таны сая ярьсан 100 сая фермер санаачлага маш сонирхолтой сонсогдож байна. Цаг хугацааны хувьд энэхүү санаачлага ямар үр дүнд хүрэх боломжтой вэ? Хэр урт хугацаагаар төлөвлөж байгаа вэ? Маш сайхан асуулт байна. Бид хэт урт хугацаагаар харж болохгүй шүү дээ. Улс орнууд олон амлалтыг өгсөн. Жишээ нь Хятад улс хэд нүүрс төрөгчийн ялгарлыг бууруулах шийдэмгий зорилт тавьсан. 2030 он хэд нүүрс төрөгчийн ялгарлал нь оргилцэгтэй хүрч 2050 онд тэнцвэржүүлэхээр төлөвлөсөн. Дэлхийд даяар улс орнууд маш чухал амлалтуудыг өгч байна. Бид дундыг баримтлах замаар улс орнуудыг зорилттой хүрэхэд дэмжлэг үзүүлэхээр зорж байна. 2030 он 2050 он хэд энэхүү төлөвлөгөөг биелүүлэх гол түлхэгцэн жижиг фермерүүд болоход бид тусал чадах уу? Үр дүндээ өөрчлөлтийг авчрахын тулд Монголын фермерүүдийг ч мэдэл бидний санаачлахад нэгтгийг бий уриалмаар байна. Би Шин Зеландад сүүс үн бүтээгдэхүүний ферм ажилуулдаг танилтайгаа энд өрхөөс өмнө ярилцаж байлаа. Тэрээр фермерүүд гинтэл өөрчлөгдөх боломжгүй. Бусдаар юу хийхээ заалгуулах дурггүй. Бидний л адил дэмжлэг үзүүлэх юм бол өөрчлөгдөж эхэлнэ гэдэг онцолж байсан. Тийм учраас тэдэнд фермерд нь олон орон нутгад нь гарах ашиг тусыг батлан харуулах нь 100 сая фермер санаачлахын хамгийн гол зорилго болох юм. Бидэнд цаг гарган энэ чухал сэдвээр ярилцсанд баярлалаа. Маш их баярлалаа.